хичээлдээ бид нар TOEFL-ийн reading буюу уншлагын хэсэгтэй танилцъя. Зөө. Тэгэхээр TOEFL-ийн уншлагын хэсэг нь бол 60 минутын турш үргэлжлэдэг бөгөөд 30 оноо тавьдаг. За, тэгэхээр 60 минутын турш болохоор бид нэр 3 ширхэг passage-тэй ажиллана гэсэн үг. Тус бүр нь 14 асуулттай. 3 ширхэг academic passage-тэй ажиллана гэсэн. Academic одоо бичвэртэй ажиллана гэсэн. Тэгээд тус бүр нь 14 асуулттай буюу нийт 42 асуулттай. Тэгээд тус бүр нь дунджаар 700 орчим хүүхдээ гэсэн. Тэгэхээр 700 орчим хүүхдийг уншаад тэгээд дээрээс нь 14 асуулт нэрвэлнэ гэсэн үг. Тэгэхээр нийтдээ 3 үедгийн 2100 орчим 42 асуултыг та 60 өдөр хийнэ гэж ерөөдөө ойлгож болно. За. Тэгэхээр ерөөдөө сэдвүүд болохоор college textbooks буюу одоо хэвчлэн ихтэй сургуулийн 1-р курсын ерөнхий мэдлэг шалгасан одоо хичээлүүдээс үүд очдөг гэсэн. Тэгэхээр хэвчлэн sociology буюу социологи, biology буюу биологи, geology буюу геологи, business management буюу бизнесийн удирдлага, literature буюу уран зохиол зэрэг сэдвүүдээс үүд очрох хандлагатай байдаг гэсэн. Тэгэхээр энэ мэрэгжлийн одоо хичээлүүд болцоогоор хэвчлэн тийм theoretical тийм онлайн зүйлүүд бол ерөөдөө тийм орчрох нь бол бага. Theoretical зүйл ерөөдөө бараг орчрохгүй. Хэвчлэн надад тийм одоо basic буюу суурь зүйлүүд орж ирнэ. Хэрвээ та англи хэл мэдлэг сайн байх юм бол англи хэл хинч ойлгочор тийм ерөөдөө зүйлүүд байх учраас англиний мэдлэгээ сайнлгаж ш та энэ TOEFL-ийн асуултуудтай хариулахад ирэх боломжтой таа гэсэн. Өөрөөр хэлбэл заавар мэрэгжлийн мэдлэг шаардлага байхгүй. Зөвхөн англи хэлсэн сайн байхад өөрөөр хэлбэл TOEFL-то бэлдсэн байхад л болно гэж ойлгож бол. За тэгэхээр энэ бол одоо TOEFL reading-ийн одоо хэсэг байна. За энэ бол causes of ISH гэсэн битээс хэдэв байг мөсөлгөөний шалтгаанууд гэдэг. Ингээд манай paragraph маань явж байгаа ихний paragraph, 2-р paragraph, 3-р paragraph гэж цааш явж. Өнөөдөр 7 орчим paragraph таадаг. За тэгээд энэ курсороор ингээд доош нь дээш нь гүйлэх болцоотой. За энэ зүүн талд нь болохоор ингээд манай асуулт маань явж байна. Бид асуулт төрлөд танилцсан. Асуултнууд хэвчлийн тест нэг байдаг. Та тэгээд энэ 4-өөс 4 асуулт хариулах гэсэн сонгож байгаа. Айл нэг ингээд чагтлах хэрэгтэй гэсэн маасараа. Чагсныхаа дараа та энд байгаа next гэдэг батн руу дарах юм бол та дараагийн асуулт руу шилжин. Ха back гэдэг батн руу дарах юм бол өмнөх асуулт руу босч орно. Help бол зүгээр туслах зэс. Туслах зэс дээр болохоор reading-тэй холбогдсон зүйлүүд гарч ирнэ. А ямар нэгэн асуулт хариулт байх үед та санах хэрэгтэй. Дуугаа бид нар volume-ороо чангалж багасгана. Review-гээр бид нар болохоор review батн руу бидрүү хариулсан одоо хэсгээр хөдөлж шалгадаг тийм байгаа. За тэгэлтэр ерөөдөө бол TOEFL одоо яг өөх аргачлал нь бол энэ байна. Өөх одоо тийм ерөөхий хагдцсан нь бол энэ байх ч тийм. Тэгээд энэ асуултны ажилд энэ нэг сум ерөөдөө бас байх хандлагатай. Энэ бол тэр тайл хориороос параграфаас уншиж энэ асуултантай хариулах үед ч ерөөдөө хэлж өгдөг байгаа. За тэгэхээр бол ерөөдөө энэ бүслэгийн үеийн шалтгаанууд гэдэг бүслэгийн үетэй холбогдсон юм мэдээллүүд очирч байгаа. Бас л ерөөдөө суур дээрээс нь ингээд онлайн суур мэдлүүд байгаа гэдэг та анзаарах хэрэгтэй. За тэгэхээр TOEFL-ийн уншлагын хэсэг бол ерөөдөө бол 14 асуулт нь 9 төрлийн асуултын төрөл рүү хуваагдчих ордог. За тэгвэл эдгээр нь болохоор эхнийх нь vocabulary question буюу за шинэ үгийн мэдлэг шалгах асуулт гэсэн. Өөрөөр хэлбэл та synonym буюу нэг үгний ижил дутаа үгийг та олноо гэж танд ойлгож болно. Жишээ нь бичвэрээр arrive гэдэг үг гарсан бол тэнд хариултнаас нь A B C D гэжэд энэ болохоор come юм уу, go юм уу гэх мэтлэнгээ сонгоно гэсэн. Тэгэхээр та зүг дутааг нэг их харьцуулахыг vocabulary question гэж хэлнэ. Тэгэхээр энэ бол нийтдээ 9 ширхэг очрох хандлагатай. TOEFL-ийн 42 уншлагын асуулт 9 нь бол дунджаалаа vocabulary-ийн асуулт байдаг. За reference буюу одоо манай төлөөний үгийн асуулт байна. Одоо төлөөний үгийн асуулт нь юу гэхээр за бид нар баяраг бол хий гэж тодтогддог тийм үү? Аа тэгвэл компаниг бол бид нар it гэж тодтогддог. Тэгвэл энэ it хий бол бид нар pronoun буюу төлөөний үг хэлж байгаа. Тэгвэл төлөөний үг төлөөлөгч байгаа үг нь компани баяраг зэрэг эдгээр үгнүүдийг бичрээс сайжруулах асуулт хэлж байгаа маа. Тэгэхээр энэ бол нийт 3 асуулт очих мөн болох юм байна. За, баримтын асуулт ерөөдөө бид энэ баримтын дээр л очно. Өөрөөр хэлбэл бүл бүтэн үйлбэрийн талаар хэнээс асууна гэсэн. Ерөөдөө өсөж байгаа мó, буурч байгаа мó, одоо санал нийлж байгаа мó, санал нийлэхгүй байгаа мó зэрэг талаар тань зэрэгт баримтыг асууна гэж хэлж болох нь байна. Negative factual information бол сөрөг мэдээллийн одоо асуултыг харах нь. Энэ бол бичвэр дээрээс буруу
өгцөм тэл тааж олно гэсэн. За мөн Farapress бүр байгаа өгүүлбэрийг та ингэж өөрөөр бичих. Farapress-ийн асуултанд та харалтах болно. За энэ болохоор жишээ I love my dad гэдэг өгүүлбэрийг my father is cherished гэж одоо бичих ингээд арай өөрчлөж бичих хэрэгтэй бол my father is cherished гэж өөрчлөж бичих энэ төрлийн асуултад та харалтна. За мөн гурван төрлийн асуулт гэдэг юм байна. Гурван шиг асуулт гэдэг юм байна. За энэ баримтын асуулт, баримтын мэдээллийн асуулт, зөрөг баримтын асуулт нь тус бүр. За гурван баримтын асуулт, зургаан зэрэг асуулт, асуултын тоотой гэдэг нь бол за ерөөдөр historical буюу таны зүгт зориг одоо асуусан асуулт байдаг юм байна. Мөн inference буюу одоо за ерөхий битүүд үүлдэлэг асуултууд гэдэг юм байна. За мөн та хамгийн сүүлийн ингээд text оруулдаг асуулт байдаг. За ерөнхийн хурангуулдаг prose summary буюу ихийг эргэж хурангуулдаг ийм асуултууд байна. За тэгэхээр энэ ерөнхийн ихийг хурангуулдаг нь болохоор 3 асуулттай. За текст оруулдаг нь 3 асуулттай. Та одоо ерөнхийн одоо дүнэлт хийдэг, битүү дүнэлт хийдэг асуулт 9 шиг асуулт байдаг юм байна. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ асуултуудыг бид ерөнхийдөө үзэх болно. За тэгж болгоч болно. Тэгэхээр энэхүү асуултуудыг нийлээд 42 ерөнхийдөө асуултанд бүрэлдэх байна. Та тэгэхэд 42 асуултанд зөв хариулснаар бол одоо илүү сайн ерөнхийдөө хариулна гэсэн үг. За. Тэгэхээр дараагийн шлээс энэ хүү асуултад бүгд танилцуулна. За, тэгэхээр та чалгалтын үеэр бол зөв хүмүүс ихсэх хэвчлэн сандардаг. Тэгэхээр та амьсгаа аван сандрахгүй байх хэрэгтэй. Сандарснаас болж та их юм дална. Үүнийхээ оронд төвлөрөх хэрэгтэй. Тэгээд та гүйлгэж унших хэрэгтэй. 700 үг хөвтэй гэсэн бүгд нь уншныг бол бавчихгүй. Тийм болохоор гүйлгэж үүсэх хэрэгтэй. Мөн бид нар унших гэдэг нь ерөөдөө ярих болно. За бид нар асуулт болохоор яг скан, вирус скан гэдэг шиг маш наривчилж ингээд асуултыг хариултыг хайх хэрэгтэй. Тэгснээр бид нар илүү зүг хайна гэсэн. Тэгэхээр хасалтын зарчим буюу process of elimination гэдэг ачаалал гэдэг асуултуудаа хариулах боломжтой. Тэгээ асуултуудаа та бүгд та хариулахгүй орхиж ирэхсээ болохгүй. Ягаад вэ гэхээр энэ бас дөрвөн асуултын хариултаа дөрвөн хариултаа учраас та юмслсэн буутад 25% магадлалтай гэдэг учраас та нэг асуултыг хариулах өгч нэг та 25% магадлалтай зөв их боломж алж байгаа гэж та ойлгоорой. Тэгээд тайлбарлах хурдан гэхээр хит хурдан биш. Чадлаараа хурдан ажиллах юм бол та нөхөв топлийн үйлчлэх асуултан дээр бол та өндөр байгаа зөвтэй байгаа. За бид та дараагийн шилдэс үргэлжлүүлээд үргэлжлүүлнэ. Бидний чинь төгсөнд баярлалаа. Дараагийн шилдэс уулзлаа баяртай.